Энэ хүнийг Сампл Дондуу гэдэг. Монгол хотлол урлангаа үндэсний бүхийн засвар хийдэг эрхэм. Зах зээлийн шуурганд ажилласаа халагдаж юу хийх вэ? Яаж амжилттай болох вэ гэж хөдөлмөрлсөн олон хүн. Зөв бодолтой хүний зөв үйлдэлээр ажиллагааг шаарддаг үндэснийхээ Монгол хотлол урлаж өдгөө 20 жилийн ардаа өгчээ. Тэж хоо механ мэрэгчлээ. Тэгээ одоо социализм үед одоо 71 оноос хойш ажиллаж эхэлсэн дээ. Тэгээ 71 онд олбоор гэдэг үссэн чинь 70,000 залуусыг мал аж ахуй дээр харах нэлгээлт хийсэн гээд бид нэг диплом нэг ингрийн тэмдэг байга. Тэр үед тэмдэг диплом үзээг байсан их алтан тийм байга. 2 жилийн дараа их сургуульд өргөөс оролцох эрхийн бичгтэй ингэж өгөөлтэй. 70,000 залуучуудыг мал аж ахуй дээр гаргаж. Тэгээ бид одоо мал аж ахуй дээр гарч ирсэн. Социалист бүтээн байгуулалт гэдэгт нэлээд оролцож авсан. Газар тариаланд энэ хонгорсон гэж 5 жил ажилласан. Эерэмлүүлэлт 10 жил ажиллаад Монгол одоо хоньны носыг хутсуулгаж ирдэг үйлдвэр ашиглалтанд орж 3,000 ажил, 3 ээлжтэй. Тэнд би бас 10 жил ажилласан. Тэгээд л зах зээлд 90 онд залгаад. Тэгэл 90 онд чинь хувьсгал гараад 93 онд ажиллаж салагдаж. Тэгээд одоо Монгол төлөөс шийж эхэлж байгаа. 90 онд би бас дадлаг хийгээд Оросд нэг жил болсон юм аа. Тэгсэн Монголд одоо хувьсгал гараад байна гэвэл одоо Оросын телевизээрөөс харахгүй тэр бол. Юуос юм гэхгүй л дам явж уусуудаа сонсохоор л одоо тэнд юм. Тэг 4 хүүхдээ ихнэр хүүхдээ орхоо явсан. Тэгэл одоо юу болж байгаа юм бол таг санаа савал. Тэгэд нэг өвлөнд би нэг амралт аваад 10 хоногийн бие саваад нэг Монголд ирсэн юм аа. Тэгээд ширмтэй баяр дээр сатуус аюу баа юу нэ ангсан суугаад ирж ирсэн. Тэгээ Монголд нэг 10 он ч буцаж ийл. Тэгээ Монголч одоо өөрчлөлөө. Тэгээл өөрөж ирээд 2 жил ажиллал 93 он талагдсан да. Тэгээл одоо юу хийж эхлэх вэ гээл ингээл эхнэр тэгээ ярилцчих Монгол хөтл гэж хэлсэн. Бидний одоо би нэг 56 он төрсөн байдаг. Тэгээд их би боддгий одоо ингээд би нэг найзтайгаа ярьж 56 онд одоо төрсөн хүмүүс одоо ер нь би одоо эд сайхан одоо 34 настай гэж хараад ардчил гараад одоо ингээд сайхан хийж сайжилж байхгүй одоо орох гэж орон суудж байхгүй ингээд ойчртай юу ч хоосон. Одоо нэгээс нойлоос эхэлж амьдралаа босгохын тулд тэгж явж ирсэн байна. Монгол хотлыг болсон шалтгаан бол манай эхнэр Монгол хотлыг үйлдвэрийн одоо мэрэгжилтэй хотлол гэдэг юм гисэн. Тэгээд тэр мэрэгжлийн давуу цаг зээлд ороод юу их хүлээ гэж шийдвэр гаргаад тэг ойлоо ярьж байгаа Монгол хотлыг эхэлсэн. Амьдрал ер нь зөвөр өөрийн барьж усах сайн амьдрал их сайхан юм аа л гэж одоо бодож байдаг. Бид гэж одоо яг хот хөдөөний хүн бол одоо нэг хүүхдээ эхнэр хүүхдээ авлаа гэр орон бариад өгдөг. Хоттоо одоо бид нэр ажил хийж байгаа юм чи одоо стой нэг бүх зүйл өөрөө л билдэж шүү дээ. Яг ерэнл өөрөөр 3 өөрөө байр нэг өөрөө байр эхнэрээ авалт орж ялаа. Тэгэл ер нь нэгээс л хэлсэн, нойлоос л хэлсэн дээ. Тэгээ одоо үрт юм хэмжээнд одоо эхнэртэйгээ нийлээд одоо 37 жил болчих юм шүү дээ. 82 оноос хойш 33 жил болж байна. Тэгээ өөрийнхөө чадлаар л амьдлаа бас. Тэр үед Монгол хотол нэгийг хийчихэл захтар авиц зарах гэж өдөржингөө хэдэн өдөр зогсоо зарж чадахгүй учраас нэг өдөр телевизээр засвал авна гэсэн тийм зарлал гаргахаар нь. Тэгээ би бодлоо. Ер нь нэг хотол хийчихээ захраа авч явахаар ер нь бөхчүүд тоол бодвол яасыг. Очоо шалгууллаа 80 хүн орлоо. Одоо энэ жүжигчин чих орсон одоо тэр манай өөрхангай нэг базар батгайл гавьт байсан тэр орж яла. Тэгэл одоо их дуучт их орж. Одоо энэ Батмин төрөл орж ирсэн. Батминд одоо Батминдийн дүү Батминдийн ах нөө Батболд бид нэр хамт ороод тэгээд 20 хэдэн залуу шалгуулж явсан юм аа. Тэгээд тэнд нь шалгуулалтанд ороод тэгээд анагаахын дээд сургууль тэгэхэд бөхөөргөө баригдааг. Анагаахын дээд сургууль дээр одоо 4 сарын нэгэн хүртэл одоо үнгүй бүх засна гэж. Тэгээд тэнд одоо нэг 4 хэдэн 20 хэдэн залуучуудаас 4 нь л очтдаг юм. Тэг би яг нэг зориг болоо цаана байгаа учраас би их итгэвчтэй байлаа. Одоо манай энэ шарав гэдэг манай өрнгөө нэг засвал тэр эм чийдэг. Тэр бид хоёр их итгэвчтэй. Тэг 4 сарын нэг хүртэл явлаа. Тэг нэг засвал авахаар болоо. Тэгээ би улсын засвал болж ирсэн. Монгол хөтөл урлах ажиллаа үндэсний бүхний спорттой холбож борлуулах боломжоо нэмэгдүүлж чадсныг нь харахад баггүй сүхэтэй. Үндэсний бүхэн засвар авах шалгуулалтанд тэнцэж алсын бодлого шургуу ажилласан нь
түүний зорилготой хүрэх тууштай занг илэрхийлдэг шиг. Ер нь хөдөлмөрлөө явах шиг одоо сайхан юм алга л да. Би бас ажилгүй сууж үзсэл те. Ноолорын чанж хийж явлаа. Одоо түүхийд одоо авдаг байлаа ингээл их хэл мөнгө авах хурдтай байчих гээд кичээдэж шүү дээ. 19 жил одоо Монгол бүхийн засаглыгээ дараа завсар нутлаа одоо борлуулад ингээд одоо бизнес юм да тийм ээ. Тэгээ нэг амтрал авч явж байгаа. Тэгэхээр ерөөсөө л явсаар гал төгсгөл нь ерөөсөө мэрэгжил юм билээ хүмүүс. Яг сурсан мэрэгжилч л хүмүүс ерөөсөө хэрэгэл. Тэгээ явсаар гал хамгийн сүүлд Монгол утсан. Аага их нарын мэрэгжилээс өөрөө сурсан байсан ингээд энэ л одоо хамгийн амжилт аваа явах тийм. Одоо юм болж байгаа. Тэг яг ер нь яг яс тоос зүг яг дундчаар л гэж бодож байгаа юм. Тийм тэгэл одоо 50 гутал хийдэг юм байна л гэж үзэхэд тэр 50 бүхэл авчихна л даа. Тэгээ яг Монгол хотод тэр бүхэн гутал нарийн өөр загвартай бас үндэсний одоо нэг жирийн нэг гоёлын гутал нь бас өөр загвартай тийм бас ялгаанууд байл тээ. Тэнийг бас бүхтэй холбосноор одоо бүхчүүдтэйг танил болсон. Тэгээ бүтэн жил одоо бүх засаад үнгүй засаа. Тэгээ бүтэн жил одоо бүхэн орж үзэх ирэхгүй явлаа. Чи засвал биш ээ. Дагалдсан шүү дээ одоо чи. Плед аваад орж бүгүүцдэг байлаа. Тэгжэж байж л одоо нөгөө өөрөө цаанаа нэг сонирхол дагуур юм байсан болохоор нэг итвэхтэй байж. Тэгэл засвал болсон. Тэгээ тэрнээс хойш одоо тэгээд тооцох юм бол одоо 19 жил болцлоо юм л да. Одоо 12 дахь жилд ороо явчихсан. Засуулгийнх ажилтаач тасалбар авч бүх үздэг байсан гэхээр сонир. Бас хөө бүхний сайн барилтх нь тухайн бүхний өмсгөлөөс ихээхэн хамаардаг гэхэлч мөн сонир. Алдар цуутаа олон бүхэд санаанд нийцсэн сайхан гутлыг оролцоход зүлэг ногоонд ивж гэнэ. Дээн бэлэн гарахыг нь харах түүний багтал. Бүхчүүдийн өмсгөлийг бүхчүүд тохируулж бас хийлгдэг байхгүй. Ад жаргал гэхдээ одоо гутал 3 дахь гутлаа хийлгэлээ л дээ. Тэгээ 3 гутал хийлгэлээ. Тэгээ 4 дахь гутлаа ихтэй ахаа миний энэ одоо ингэж үйхэд дотроос үйхэд юм их орхон байчлаа. Энэ ер нь өсгийг ер нь яа болсон юм бэ? Яаж хийвэл сайн юм бэ гэдэгэд. Тэгээ ойлоо ярилаа. Энэ өсгөө бол одоо ингээд энэ чигээр юм ба штэ тийм ээ. Тэнгүүт ингээд налуулаад хийчлээ дээ тэр өсгийг. Ингээд хийх нь зөв юм байна. Би бас энд нь ингээд налуулаад орохгүй байна. Ингээд тэгэхээр чи энэ гисхэн өрхөдгөр ингээд мултраад очиж яана л да. Мултраад явчиж яана л да. Тэгэд энэ уулыг ба штэ ингээд одоо конус гэдэг юм юу гэдэг ингээд наагаад тэгээд тэр одоо арслан цолыг авахтаа Бат Эрдэнэ амраа тэр михийг хийсэн тэр гутлаар тэр өмсгөл тос их хүчтэй бай. Монгол гутлыг бас нэг хийхгүй гэж үзсэн. Тэгээ манай энэ баасан дурж цаа хүртэл одоо над зөвлөгөө өгчлээ. Сайн бэл хаа да Монгол утлаа хийчвэ. Сүхбат аврагч гэсэн над зөвлөгөө өгчсэн Монгол утлаа сайн хийчвэ. Та бол загварыг битгий өөрчлөөрөө сайн болгоо. Наа загвараараа л хийгээрэй. Таны загварч чинь одоо бас хүн нэг тавтагдахгүй. Ер нь хүн бас хутлаж байгаа хүмүүс бас өөр өөр юм бас нэг жоохон тийм хүнний нүдээр харах юм бол одоо өөр өөр байдаг юм. Тэгээ та бол энэ утлаа яг л энэ загвараараа хийчвэ гэж сүхбат аврагч одоо тэгж хэлжсэн. Тэр боли гэхэд баасан дорж одоо дээш харсансаа үндсний хувцас одоо улам болоо илүү хэрэглээ болж байгаа. Та одоо тэрийг орхиж болохгүй яах нь одоо дийлхэ байх нь хатуу өгдөг хэцүү байж л гээ. Тэгээ одоо бас сайхан тийм дүү боловч сайхан сургаал зөвлөгөө өгдөг сайхан бас хамт олон байна бүгчүүд өдр. Бүгд бүхэн чинь сайхан явахыг сайн явахыг л хичээдэг шүү дээ. Тэгээ сайн уусуутал ажиллаж байна. Сайхан хэмэртэй хүний хэмэртэй золбоот хүн болох л хэмэр золбоотой шүү дээ. Одоо бүгчүүд илүү хэмэр золбоотой гэж хүмүүс хэлэх гээл байдаг. Адилхан шүү дээ. Адилхан хэмэр золбоотой. Хийж байгаа ажилдаа сэтгэл дүүрэн байвал тэгээл болж байгаа юм. Хийж байгаа ажил хамт олонтой сэтгэл дүүрэн. Хамт олон хараад баярлдаг. Хань ижлээ хараад баярлдаг. Эхнэр хүүхдээ хараад баярлдаг. Энэ баяр хөөрчл бидний ад жаргал шүү дээ. Тэрнээс бол одоо байгаа юмдаа сэтгэл дундуур байхгүй юм төлөө санаа зовж амьдрах. Тэр бол уус нэгэн одоо буруу амтрал байгаа юм даа л одоо цэцгэл хангалуун. Тэгээ хүн өөчлөж явах хэрэгтэй. Өнөөдөр одоо мөнхертэн гээд хоёр мөнхертэн өглөө ирээд нэг жоохон ширэв хилдсэн болоод мөнхертэн маань тэр өдөр ядарсан байж болно шүү дээ. Ядарсан байж тэ мархаашин сайхан уулзаал.
өнөөдөр бүхчүүд барилдаа энэ дунд одоо маргах тэнцэл болохоор бас маргах бас нэг тийм гардаг штеп. Тэгэл цаан тэр хөшмийн цаан гараад гар барьял тэгээ сайхан ажил хийвчдэг штеп. Тэнцэл юм чинь байна штеп тэр. Монгол үндэсний бүхэн засуулын тухайн барилдааныг хариуцагч гол хүнд хөдөлгөө авч гарсан бөхөө зөв шударга үнэн хүч мөхийг гарган барилдуулж агуулах үндсэн зорилготой. Өөрөөр хэлбэл Монгол бүхийн гол шүүгч зөвлөгч нь ер нь засуул гэсэн үгнээс нь жавад үтсэн засах сайжруулах гэсэн утгаар бүхийг алдаамадаггүй сайн барилдуулах үүргийг хүлээдэг ёстой. Энэ үүргээ нэр төртөө гүйцэтгэж өдгөө ахлах засуул гэж цоллуулж олон бүхийн хайр хүндэтгэлийг хүлээж авна. Тэрний хэлсэн содон үг нь засуул бол болгаа барьсан манаухай биш. Я 96 дангуудаа одоо энэ Амбатар арслан цолтой хуруунд даван цэрэн дагтах цэрэн пунцаг гард тэгэ заан цолтойсэн амлаад авчдаг юм аа. Тэгээ тэр хоёр барилж байгаа наадмар бол нэг л бүхийг л засаа дараагийнхын бүхийг авах ёстой шүү дээ. Ерөөсөө хуваарлаа гаргачдаг. Тэгээ тэр хоёр их удаан барилдсан л да. Тэгээд цэрэн дагтах тэр ээлгсэн барай зогсчихсан. Тэгээд л одоо тэр ам бац үлдээд барьсан соли хооронд бол ерөөсөн тэгэл нэхээгээ хайж байгаа. Тэгэхээр ерөөсөө мундаг шүү. Тэгээ бүхэн тэр одоо яг хажууд нь хараа зогсож байгаа тэр ерөнхий байдлыг барилдах гэж одоо нэхэн бодож байгаа тэр хүний хүлээж байгаа тэр нүдний хараа тэр анзаарч байгаа анзаар тэр ер нь алхаа гişгэ бол их нанд нь шүү дээ. Тэрнээс бол зүгээр малгай авирсан манаухай гэж одоо ард түмэн тэлэгддэг ер нь нилээ муу амтай шүү дээ асуулт чинь бүхчүүд унтчихаараа үнсээ дараа шалтаг болохоор асуул руулж ихтгэн шүү дээ. Эй тэр засуул асуулт бол унтсан шүү дээ. Тэр тэгчэлсэн шүү дээ. Та ч гэсэн хэрэв буруутгаад хэлэх юм бол би ч гэсэн намайг хүн буруутгах бол тэрнээс л унс шалтаг олчиход байдаг байхгүй. Хүний зам тийм л да. Тэг гайхалтай гой гой барилдаан бий л дээ. Одоо надаас болоод гой барилдсан гэж би хэлж чадахгүй шүү дээ. Гой барилдаан гоё даа. Зарим нь бол барилдчаад өө ах сайхан шүү ахаасаа одоо энэ өгөөчтэй шүүгээд хэлжсэн юм байдаг л. Эмөрөндөөс сонсын цол авсан шүү ах маань өгөөчтэй шүүгээд баярлалаа гэлгүйч. Сайхан шүү дээ. Энэ жил би одоо өнгөрсөн жилийн наадам 6 7 8 давд оюун болтыг авч гарч ирсэн. Оюун бол энэ жил үнэхээр сайхан барилдсан ёстой нэг. Уулын чул уулын уруу нэг одоо улаан чул улаан галтай чул уруудад орж ирж байгаа юм шиг одоо хөдөлгөөн болон их болчихсон. Гоё юм лээ. Тэгээ хаа тэг малгайг нь барайл одоо тэгэл явж ирсэн. Хайжууд мас хэлэх үгээ хэлээл явна шүү дээ. Яаж өрлөлтлсэн зөвлөж явна шүү дээ. Юу засуулаг бол нэг манай ухаа зүгээр зогсдог малгай барьдаг л гэж бодож байгаа. Үүндээ тэр засуулаа бүх чи итгэж гарч ирж шүү дээ. Энэ засуул надад хэрэг боллоо гэж гарч ирж шүү дээ. Энийг би давуулнаа. Энэ даваа цаашаа өшөө илүү солон төрөх ёстой гэж бид нар тэгж бодцсон шүү дээ. Тэгээ сургаал хайлт хэлэх үгээ хэлсэн шүү дээ. 7 6 7-ын даваанд бол ер нь зүгээр малгай гаавал гүгээд байсан л да. 8 давчаад үрж гисэн. За чи зогсноо наа. Одоо ингэ шаваа зогсож байна. Малгайг нь тавьж өгтөө одоо чи төрүүлэх хэмжээнд ирж дээ шүү одоо төрүүлээрэ гэж хэлээд. За гэдэг юм хэлсэн. Тэгээ төрүүлсэн. Засуул хүн бол одоо юу шудраг тэгээ одоо тал дохой харддаг нутаг ус харддаг шудраг байх хэвээр тэгээд одоо бүхчүүдээ сайн таньж байх хэвээр мэдэж байх хэвээр л да. Тэгээд одоо яг одооны зам бүхчүүдээ бол ерөнхийдөө гадарлаа. Аа хуучны тэр одоо миний засуул бол хаос өмнөх бүхчүүдээс баг зэрэг гадарлаа. Тэгээ бас ерөнхийдөө ер нь бүхчүүдээ юм бол яг одоо энэ ч одоо тэр аймгийн тийм цолтой тэр сумын тийм үн шүү дээ гэдгийг мэднэ. Тэгээ ер нь мэднэ гэж хэлж болно бол тийм байх. Одоо дэд засуул, улсын засуул, улсын засуул, улсын ахлах засуул, манлай засуул, тонж манлай засуул гэдэг. Одоо манлай засуул нэг байна манай Монголд. Одоо Дуучин Бат бол Батболд гэж зал байдаг шүү дээ урт нь. Тэр манлай засуул, тонж манлай засуул гэдэг одоо Монгол бүхийн засуулыг 40 хэдэн жил хийсэн
баруун зүүнний мандалыг 40 хэдэн жил цол дууцсан тийм одоо тонж мандал асуул цогзол гэдэг хүн байна. Манай өвөр ангаа бүрсэн надтай хамт үзсэн нэг санаа хүн байна. Тэгээ би бол одоо мандалыг юу ахлах засвар гэдэг нэр дээр л явдаг юм. Тэгээ яг нь засвалуудынхаа ахлах чий гэдэг. Ингээ одоо бас нэг 10-аад жил явж байна. Цогцол ах гэхэл одоо мөндөг одоо засвалууд мөндөг цолдуудыг одоо мөндөг өндөр сайхан нас биднээс одоо бас үе илүү ахнаар байлаа. Тэгээ тэр бүхний хажууд би одоо цолдуудах гэж явсан. Гэхдээ бас сум наадам сум одоо жижиг барилгын цолдууд ч бас сүүл үед одоо нас хөгшрөөд одоо дуу хоолой их муу тавлсан байна. Ер нь яхаа бүгчүүд бол ер нь жаахан засуулуудтай харьцаж ажилладаг хөгчүүд гэж байна. Аа одоо харьцахгүй хөгчүүд гэж одоо хаа та намайг сайн хараараа одоо хажуугаас бүү салаараа одоо тэгээд цаг хугацаа тарлдгууд бол золгон шүү гэдээ ингээд бас харьцдаг хөгчүүд байна. Зарим бол одоо тэргээч мэдхгүй хөгчүүд байна. Тийм тийм хөгчүүд байдаг юм. Тусгай онцгой тийм бас нэг одоо сүхбатгаар дэгтэл одоо наадам дээр гарч ирэхдээ доотлын засуулаас ихтэй мэдлээд гарч ирдэг. Сайн байна уу? Сайн байна уу? Сайхан наад чи сайн байна уу? Сайхан. Тэгэл их бүгэж одоо хүн бүхэнтэй мэдлээ явж ирдэг. Тэр бол бас онцгой юм. Тэр бол бас сайхан байдаг багхгүй засуулуудаа сайн байна уу гэдэг мэдлээ. Би одоо тэр Ганбатын барилдаа нэг ярих дуртай байдаг. Тэр Ганбатын барилдаа бол одоо тэр одоо улсын цолбор одоо тэр зааланд одоо Батэрднаа тэр үн дүгнэг унгааж байсан тийм одоо барилдаа болж исэн шүү дээ. Тэгээд тэр тэгээд тэрий ч одоо улсын цолонд явна гэж хэлсэн. Гурван даван цэрэн мөнц барилдаа бол. Тэгээд би анхны жил бүх цосч исэн хүн бүхэн ирж намайг загинж исэн. Наа хоёр чинь төрүүлэх хэмжээний бүхчүүч сайн харж, сайн засаарай гэл. Тэгээд би юу хэлэх юм бэ? Хоёр топ бүхэж өгч юм уу жоохон засвал. Тэгэл хараал байгаа юм чи надаа. Тэгэл Ганбат гэж нэг илэг бүснээс барьсан. Чи эндээс нь бариад нэг яваач гэж барьхаар ганцхан алдчихал тэгээ зогсон. 30-40 минут зогсож бол ганцхан Ганбатын нэг илэг бүсө 50 хооронд л ерөөсөө ганцхан суваар нь тойрч байгаа ард нь хараал тэмрээ шидчихсэн. Тэгвэл яг хав засуулуудыг ингээд зогсож байгаад бас ингээд 18 засуу зогсож байгаад бас асуулаа сонгоод гарч ба тохиолд байдаг юм. Өөр одоо би тэр засуултаа гарья. Надад хэрэгтэй шүү гэдэг. Үндсэн наадмар одоо мөнх од Авраг нөгөөдгө дөрөвдүүлчихгээд гончид амттай барилдахулаад гончид ам би юу засуулууд зогсож байгаад одоо тэр засуулаар засуулна гэд сонгоо засуулж ирсэн. Манай одоо болдоотор засуулаар засуулж ирсэн. Хувцсыг нь одоо сонгоод тий сонгож засуулдаг юм би. Одоо тэр хүн болго надад тусулна гэсэн үгдээс тэр хүн сонгож ин штэ тийм ээ. Одоо энэ хүн намайг одоо надад нэмэр болох юм аа. Гончид амттай барилдахж ямар мэх хийж яахыг одоо энэ хүн зааж өгч чаддаг юм аа гэд тэр засуул дундаа сонгож авч байна гэсэн үг шүү дээ. Тэгээ ер нь яг хаа залуу чуулч одоо их олон гарч ирж байна. Гэхдээ заавал цол дуудан засуулыг авахд бол цол дуудах хэрэгтэй л гэж авдаг. Дуу хоолой сайтай. Одоо жүдэг ёс сайн мэддэг хүн байх хэрэгтэй гэдэг. Тэр үнд нь нийцэд байгаа 20 жил болцсон юм шүү. Тэгээ цол дуудаж байсан. Жижиг наадмууд дуудсан. Улсын наадмууд цол дуудаж үзээгүй. Цол дуудна гэдэг чинь тийм амар хөдөлмөр биш юм билээ. Нэг өнгөн дээр яг жигд дууддаг. Дуу бол одоо нэг доош нуулаад ингээд нуглаа муулаараа цол бол нэг л өнгөр хэсэл тийг тэргүүрэл дуусах юм л. Тэгээд цол дуудаж ер нь сайн чадахгүй. Тэг ер нь би нэг одоо нэг бүх засаад нэг ихний жил бол 16 зогсож байна л да. Тэгээд дараагийн жил 15 зогсож байна. Дараагийн жил 13, 14 зогсож байна. Тэг 14 номерын засаад син чи манай нэг хоёр ах тэгж байна. Миний зөв 9 дээр зогсож ах нь ахтараа сольчих номер ингээд зөв номер өгдөг штэ 80 дээр. Номер сольчих гэдэг байхгүй. Хүү энэ ч одоо 10 дээр зогсоо. Би ч хүсэл бол одоо жоохон дээшээ явцсачих санагтай штэ. 9 дээр засаа. Тгий гээл зөвшөөрчл. Тэгээд тэр жил 512 хөлөөр хэлсэн. Тэгээ одоо ерөөс бүх давдггүй дээ тэр надаг нэгийн даваа хоёрын дава дуусчихсан шүү дээ эхний өдөр бол тэгээд бороо ороод да бүх давд. Тэгээл маргаашинч бүх тавсангүй дээ. Тэгсэн чинь 9 номерын зүүн талын 9 номер зогсчихсан. Баруун талын 9 номер шалгаагүй. Одоо би зүүн талын 9 номер зогсчихвч баруун талын 1 номерын бүх нөгөө та ухтуул бүхнийг авчихчих жоохгүй. Тэгсэн чинь ерөөс давдггүй. Тэгээд наадам тарлаа бид нар ч одоо их хил ядарсан шүү дээ наадам арч одоо нилээ их холоолах нь одоо хүмүүс бол хэмжиж үзэх юм бол 20 эдэн километр явдаг юм уу их явна шүү дээ тэгээд тэр бүхэн дагаад явна бүхэн олох гэж явна шин засууд ихний шин засуулах гэх хэцүү наам бүхчүүдийг олж авах гэж өстой хашгараал тэр за тэгвэр яваад олдохгүй
Тэгээд энийг юм олж ирэл тэгээд. Улсын застай одоо том жоон дэшэнэ ирэм ихэд ирэхэд засвар амар болдог байхгүй. Улсын цолтой бүгдтэй тань аймгийн цол зэрэг бүгдийг таньдаг болохоор нөгөө хүч өөрчлөн би хид дээр гарах бай гэж хүлээдэг дээ. Нөгөө тха амны бүгд төрчөөс олддог их хэцүү биш. Цэргүүч байдалтай шүү дээ. Тэгэл тэр жилийн наадам ерөөсөн нэг л урам гэртээ ирээч урам байхгүй ядарсан ч гэж ихтэй ганцч бүх таваагүй. Тэгсэн чи 9 номерын засвар ерөөсөө яг толгой бүхтэр л авчих нөгөө бүх авчих гэдэг нь тэр яа даах юм бэ. Тэгээ ихний даванд амраг ирэн дараагийн даванд гарь зарслан заанууд ирэн тэгэл тэн авчих ч юм чи хин даах юм бэ. Тэгээд өөрийнхөө буруусыг тэг яг шин засвар чинь 5 даваа хүртэл явдаг юм да. 5 даваа хүргээд л тэгээ зогсдог байхгүй. Тэгээ 5 даваа хүртэл хэдэн бүх авч гарддаг. 512 32 тухаараа нэг засвар дээр одоо хэдэн бүх гарддаг юм. 10 хэдэн бүх л гарддаг. 16 ч гарддаг билүү. Тэг ингээ яд бодгоод үзэхээр их олон километр явдаг юм лээ л. Тэгээ бүр ядарсан, тэгээд бүх таваагүй тэр их урамгүй барилдсан байсан. Тэр нэг 97 8 оны үед болсон барилдсан байсан баха. Тэгээ ер нь яг залуу чуулч одоо их олон гарч ирж байна. Гэхдээ заавал цол дуудан засуулыг авахдаа бол цол дуудах хэрэгтэй л гэж авдаг. Дуу хоолой сайтай. Одоо жүдэг ёс сайн мэддэг хүн байх хэрэгтэй гэдэг. Тэрүүнд нийцэд байгаа 20 жил болсон юм шиг. Тэгээ цол дуудаж байсан. Жижиг наадмууд дуудажсан. Улсын наадмууд цол дуудаж үзээгүй. Цол дуудана гэдэг чинь тийм амар хөдөлмөр биш юм билээ. Нэг өнгөн дээр яг жигд дууддаг. Дуу бол одоо нэг доош нуулаад ингээд нуглаа нуглаараас цол бол нэг л өнгөр хэсэл тийг тэргээр л босох юм л. Тэгээ цол дуудаж ер нь сайн чадахгүй. Марун далын засуулууд сонсоод хүйлээ бүрээрхэт мөсөөр хангаан гүсгэн байгуулагцны түүхээ яруу ихээр цэнгэл натми хүчээт өхийн зүүн талын тэргүүн амэд үрэнгэнгийн зүүн баян улан сумын харьяат Монгол улсын үндэсний хоёр ардын хөлс болын түүхэн яруу алдарт эрэндэр үнзэдэн Инэхэр гүнзэн цингэл матмийн төвэмэл жоглон бүртүүлэг чидэр залуу улсын арслан гавхайга Зумын харьяат хантай сэрдэвчээ тушин кампо Үндэсний бүхнээ дэдлэж, үндэснийхээ спортод өөрийн хувь нэмрээ оруулж яваа тэр жирийн нэгэн Монгол эрхэм. Түүний баримтлагдах ганц зарчим нь хөдөлмөрч зан. Хоёр гар хоёр хөл нь хөдлөж байгаа цагт хүнээс дутахгүй амьдрах боломж хүн бүхэнд байдгийг онцлсон тэр ажилтаа байхыг онцлдог юм лээ. Засвал ийн гэдэг чинь тийм амар ажил биш үү? Алуу нар нэг өдөс хэдэн цагаараа зогсчихдээ. Ажил мэрэгжилтэй байгаа л тэр ажил мэрэгжлийн дагуу л явах хэрэгтэй. Ер нь би бол бас сахсан хэлийн шоргон дотор өртөж одоо янз бүрийн хийж явсан л та. Ер нь ажилгүй байх гэдэг чинь хүнд хэцүү ш. Залуучууд үнэхээр гомдож Тэгэхээр одоо гадаад явад гайгүй цай таадаг. Гадаад руу л явах гэдэг чий гэдэг. Одоо байр барьлаа гэхэд зэсэрлэг нь алга сургуулнаа л ерөөсөө ямар ч авцал таах. Тэр одоо тэр Наран Полын тентэс хүүхдээ 24-р сургууль руу тэр хүү төмөр зам руу зэсэрлэгт нь 24-р сурд хүүхдээ сургуульд хөрвөж өгч. Ямар ч авцал таа байхгүй нэг л ийм л замбрааг болсон юм гцэг залуу. Улс орон хөгжөөл байна л да. Сайхан л байна л да одоо яах. Хөгжөөд байгаа юм л хөгжлийг энэ тэр тал хувь нь одоо гадаад руу тэр гадаад хөрөнгө оруулагчид нар нь одоо тэгээд аваад идэв. Монгол оронд бол үлдэж байгаа юм их хоорол байгаа. Нийгэм өөрчлөгдөд одоо хөв хүмүүс их юм хийдэг болсон байна. Тэгээд одоо саргааж мэдэхгүй устэн тийм бас уусуудаар одоо зугалзын уул нь улын наалуул нь одоо оймсын хийлгэн, оймсын харааг юм хийлгэн. Тэгээд энэ залааг хийлгэн. Тэгээд энэ болчингийн баалт энэ бүгдийг одоо өөр хүмүүсээр хийлгэн шүү дээ. Тэгээд тэр зохиосны эдэн төргөөр одоо үнэлгээтэй тэрвэр Тэгээ гэртээ ямаа хийгээд зарж зарах цагсэлгүй усуд их байна. Тэгэхээр энэ
ингээ юм хийж авсарч өчөөд цохон хэмжээнд салиулсан авдаг тийм ус ус байна. Миний мөрөөдөл бол ер нь зүгээр ингээд бүхөө засаад утлаа чадахгүй утлаа хийгээл тэгэл одоо өөр хүмүүстээ өвлөрч үлдээх хэл тийм л мөрөөдөл байна. Тэгээ одоо болоо үздэг юм аа үздлээ. Бүх зүйл сайхан тэгш сайхан байна. Одоо энэ толгоомд нутаад байх юм байна. Харин зүгээр улс нийгэм маань одоо бас нэг царай зүсэн одоо тэр залуучуудыг ажилгүй байлгаад байна. Одоо надад их сэтгэл дунд ороод ирээдүйд нь жоохон хэцүү юм таа л гэж бодож байгаа. Энэ хүн бол одоо улсын цолтой юм, энэ нь одоо аймгийн цолтой юм, энэ нь одоо тэр сумын зай юм гэж ялгарлах юм юу гэсэн үг. Айл болохоор сайн хийх гэчээд. А харин сайн хийж чадаагүй байж болно. Жохон тэр нь тохироо юу тааламж өөртөө юу яагаагүй таалагдаг байж болно. Тэр ажил хийж байгаа хүн ч бол тийм байх л байх л таа л гэж бодож байна. Ер нь яг хүн бол хөдөлмөрлөн гэдэг бол ер нь салхи хаанаас хараад хайшаа авч байгаа бит мэдгүй тайл дандаа хоос юм байгаа сөрөсөлсөр байгаа. Тэгээд дэлхийн хамгийн баян хаан тэгжсэн гэлээ. Хөдөлмөрлөн гэдэг ерөөс хов хоос юм аа. Хоос юм. Өөрөөр би шал дээрсэн шалтал утсан. А харин хөдөлмөрлөх нь одоо бидний баяр баясгал юм аа. Хүнтэй хуваалцах юмтай байханд бол хөдөлмөрлөл гэж. Одоо ядарс хүн туслахад одоо бас терминал сайтын төрөг аваад өгч юм басаал. Тэгэхээр хүнд өгөх юмтай байханд бол хөдөлмөрлөл. А харин хөдөлмөрлөнө гэдэг нь бол та эхлээхээс төрөх та юу нүцгэн төрсөн, буцагтаа нүцгэн буцсан. Та юу ч хурааж авч чадахгүй. Харин энэ насанд энэ хөдөлмөрж байгаатай юу буй их хурааж юу. Тэгээ ер нь яг хөдөлмөрлөн ер нь хөдөлмөсөөр гот хамгийн сүлд юу энэ сайх юм бэ гэвэл ингээ 50 гэд насны босгон дээрс ингээд эргээд амьдралаа харахад сэтгэл дүүр амьдрсан байх гэсэн. Тэр нь юу юм гэхээр л хань нэг жил өөр хөвгт ажил төрөлтөө. Одоо нийгэм ч гэсэн одоо улс нийгэм ч гэсэн улс орон одоо гадаад юм баяжууд баян байхаас илүү сэтгэл дүүр амьдрсан байх нь хамгийн чухал юм. Тэгэхээр л одоо хань нэг жил өөр хөвгтээ ингээд одоо амьдрал аваад ч гэж одоо бас мэдлэл мэрэгжилтэй унаа тэрэгтэй орох хоромтой өмсөх хөвцтэй энэ байгаа л одоо сэтгэл дүүр амьдрал. Бид байгаа юмдаа сэтгэл дүүрэн байх хэрэгтэй. Тэгээ байхгүй мэт төлөө санаа зовоод хэрэг. Одоо хүний илүү өмсөж байгаа, өлү өмсөж явж байгаа надаа тийм унаатай болох юмсэн. Энэ бол хэрэггүй юм байна л даа. Байгаа юмдаа сэтгэл дүүрэн байвал тэгээ хүний амьдралыг утгагүй. Ерөөсөө л тэр төгсгөл тэр юм. Сүхөт таврга авчээсэн одоо манай өсхөөрийн гутлын анх өдөн сэрэгт манай ихнэр хийж ялла бас гэрээрээ хийжсэн. Тэгэхэд нөгөө Монгол гутлын үйлдвэр гэж байхад хийжсэн. Тэгэл одоо дорд сам бол одоо ер нь улсын начин цолтой байх надарны гутлыг одоо хүртэл өмсөж байна. Тэгээд дорд сам буу эртээхэн 2 жил өмнө таарлаад ахын гутлыг одоо дуусгах чадахгүй байна. Харин зодго шууд нэг солилчихоо гэдэг бүх өргөнд зодго шууд цахиалаа явьжсэн. Тэгэхээр хүн бол мэрэгжилтэй байх хэрэгтэй. Мэрэгжилтэй байж тэр мэрэгжлээрээ нийлээ тэр боловсронгуй тэндээ бүр одоо чадамгаа эзэмссэн байх хэрэгтэй шүү дээ. Тэр л гол чухал гоо. Та хүн нүд амьхийнхаа үн амьдралаа зурсан бодоод өнгөрдөг юм гэнэ л дээ. Тэр одоо эдэн секунд ч гэдэг нь явж байна. Тэгтэл би юу яаж хийдсэн юм бэ? Мөн би сайхан амьдсан шүү дээ. Хани жил өөр хөвгтэй. Сайхан амьдсан. Одоо би бол одоо 4 хөвгтэй. 8 аццтэй 2 бэр 2 хөргөнтэй сайхан амтэрч. Тэ энэсэл одоо сайхан амтэрдэг гэж байгаа.